л компаниуд өртэй байдаг шүү дээ. Би тэгж л бодсон шүү. Үгүй, ер нь өртэй байх нь дээр юм бэл. Өртэй хүн чинь аягүй их боддог байхгүй. А өргүү болоод ирэхээр хүн чинь ингээд аягүй тийм амар амгалан хэлбэр лүүгээ ороод тэгэл залхуурал чамайг доороос чинь нэг хүн гатгаад байвал тэгээ чамд нэг өшөө нэг юу ч байдгийн те. Тэгэл газар хүчингүй болонгуут сэргээл те, ямар гоё юм бэ гэл амьдрал сонирхолтой болж ирж шít. Тэ. Тэгэхгүй ингээд унтаа хэлбэр рүү очиж байгаа байхгүй ерөнхийдөө. Өртэй байх чинь тэгэл нөгөө хүү гэдэг юм чинь, мөнгөний хүү гэдэг юм чинь хагас сайнд амрахгүй, бүтэн сайнд амрахгүй, шинэ жилээр амрахгүй, тий, цагаан сараар амрахгүй, тий, мөнгөний хүү чинь тэгэл муухай царайлал. Мөнгөний хүү архи уухгүй. Тий, ёстой. Тэгээд би одоо боддог штэ. Ер нь нэг хүнийг ингэж хөдөлгөх хүч дандаа байх хэрэгтэй юм байна даа. Тэгэхгүй бол ерөнхийдөө бас нэг жоохон унтаа тэгэл хүн чинь нөгөө амармаар санагдаал. Тэгэл за ёстой 20 жил зовцсон байна гэж өөрийгөө хөөргөөл тий. Тэгэхгүйгээр тэр Трампын ном өдр яадаг шүү дээ. Ерөөс битгий яа битгий зогсоо, улам хүчтэй үзээд л гэдэг шүү дээ.